Зохиолч яруу найрагч Ойдов. Монгол бичиг минь үү? Хан хэрэмшиг хан зүсгийн голоор хагат цохин цуулах хадмал бичиг минь. Хан хэрэмшиг хан зүсгийн дээгүүр харваж давуулсан шат шиг босоо бичиг минь. Хан хэрэмшиг хан зүсгийн нуруунд хавж шаасан сум шиг хангал бичиг минь. Хан хэрэмшиг хан зүсгийн цээжинд хадаж сийсэн шүлэг шиг Монгол бичиг минь. Аянгийн утга хурмстын лүмдэнг өөртөө шингээж Адрын үүлнээс газар руу харвасан тэнгэрийн цахилгаан юм та. Аа гом гом багтааж ядсан талын зэрлэг нүүдэлчдийг атгаж цуглуулад Азийн төвд хатгасан алтан гадас юм та. Хөх толбот Монгол үрсийн хэн амьдрах цаг хугацааг хүй ургаар нь агуулж хадгалсан тэмдэглэгээ юм та. Огторгуйн хязгаар хээрийн салхинд бүрэлдсэн гоцос санааг ойртуулан хурааж орон зайг товчилсон ойлголго юм та. Хүн сүмб нэрүн гүрний дээдсийн хөшөө чулуунд үлдээж чадаагүй бодол нь юм та. Уйгар, түрэг, кидан өвгийн хаадаас уураг тархиан хуулж шингээсэн зардсан юм та. Мөнх тэнгэрээс газар эх рүү унжуулж барьсан хулсан ташуур мөрөн голын галбир дуурайж мушгирсан суран цацлага өөдөн дүрэлзэх галын тулганаас угалзарч цацарсан дөл өвөг дээдсийн минь мянган жилийн шастир та түмэн жил оршитугай. Хан хэрэмшиг хан зүсгийн голоор хагат цохин цуулах хадмал бичиг минь, хадмал бичиг минь. Хан хэрэмшиг хан зүсгийн дээгүүр харваж давуулсан шат шиг босоо бичиг минь. Хан хэрэмшиг хан зүсгийн нуруунд хавж шаасан сум шиг хангал бичиг минь. Хан хэрэмшиг хан зүсгийн цээжинд хадаж сийсэн шүлэг шиг Монгол бичиг минь ээ.